маш болгоомжтой хянуур нямба байхгүй бол шинэ коронавирусын бодит аюул бидэнд байна. Одоо цаг агаар дулаарч байна, хүмүүс их тайвширч байна, сүүлийн үед маска зүүхэ болоод байна. Энэ халдвар төвчин судлалын үндэсний төвийн лаборатори эрхлэгч Дарма доктор надад хэлсэн юм а. Энэ Францаас яагаад манай монголчууд халдвар авсангүй вэ? Сайдаа 3 сарын 2-нд монголчууд бид бүгдээрээ маска зүүцсэн байсан. Тэрний үр дүн гарлаа гэж хэлж байгаа. Тийм учраас би ард иргэдтэй маскнаасаа битгий салаач, гараа тогтмол угаагаач, олон хүнтэй газар битгий яваач. Хэдүүлээ бас нэг 4-5 сар 2 сар тэсэх шаардлагатай байна. Эсбөгөөс бидэнд бол эрсдэл өнөөдрийг хүртэл байгаа учраас энэ маск зүүх чиглэлд бид бие биендээ шаардлага тавья. Гадуур дотор хүүхэд залуучууд маскгүй сэвэлзээ дахиад байна. Нэг нэгэнд нь шууд хэлж бай. Хүүмэн чи маска зүү, найз минь чи маска зүү. Бид чи өөрийгөө бол намайг эрсдэлд оруулаад байна. Гэр орныхныгаа эрсдэлд оруулаад байна гэдэг ийм зүйлийг хэлэх хэрэгтэй байна. Өнөөдөр бол энэ маск бол маш чухал гэдгийг дэлхийн нийтээр ойлгочлоо. Тийм учраас энэ тайвшраад байгаа үр хөвгтүүддээ ард түмэндээ хэдүүлээ дор бүрдээ одоо шаардлага тавьж өөрсдөө болон өөрсдөө хайртай хүмүүсийг коронавирусын аюулаас хамгаалъя гэдгийг л би зариудын удаа уриалж хэлэх гэсэн юм а.